Man sagt, ohne einen voran, der Wirren haben kann. Ohne es ermitteln nicht so, ohne Krieg frei. Төрөөс өрнөдөд өрчлөлийн тоо хамгийн өндөр бүртгэгдсэн байна. Өнөөдрийн байдлаар дэлхийн 212-оос оронд 2,543 сая 335,565 хүн вакцинжуулалт тамирагдаж явж байна. Монгол Улсын Засгийн газар усны цог хөмс батлагдсан тохиолдол, халдварын шинж тэмдэг илэрсэн ойрын хөтлөсөн үедэд хандал шинжилгээ хийх, өрчлөлийн гэрэмлэн амьдлах, харийн амьдлах, тусгаарлах байрыг хөрвөх, эмчлэх, өрхийн одоо энэ дамжуулан гэрийн хяналтад хийх эмчлэх эдгээр нөөц боломжуудыг дайцлан ажиллаж байна. Хүн хүчийг нэмэгдүүлэн зохион байгуулах ажлуудыг шатаараатаа авч хэрэгжүүлж байна. Нийслэлийн хэмжээнд гэрээ цогцоллогдсон эмчлэгч байгаа ойрын хөтл болсон батлагдсан тохиолдолд хяналт тавих, халдварын тохиолдлыг өргөлмөн дэмжлэн зөвшөөрлөнд хамруулах 40 одоо явуулын автобусыг Улаанбаатар хотын хэмжээнд нэмж гаргаж ажиллаж байна. Мөн гэрээ цогцоллогдсон эмчлэгч байгаа батлагдсан тохиолдолд тавих хүн 119 тусгай дугаарыг утсан талбайдж мэрэгжлийн өмч мэрэгчлүүдээс зөвлөгөө мэдээллийг хаах боломжтой. Засгийн газар усны онцгой хөрс эрүүл мэндийн яамны зүгээс шаардлах дамжлагын төслийн дэвшлэхээр төргийн шуурхай хөрвөх үнэлгийн ор энэ төрөний нөөцийг бүрдүүлэхэд онцгойлон анхаарч ажиллаж байна. Энэ хүрээнд шаардлах дамжлагын төслийн өмчлүүдийг нэмж ор дэлгэх усан чанартай өмчлүүд дөрвөн өмчлөг эрүүл мэндийн төвүүдэд үнэлгийн орыг нэмж дэлгэх ажлыг мөн зохион байгуулж байна. Гэхдээ зөвлөл болон шаардлага хангасан байрнуудад дотор өрөнд цохоорлын эмчлэх байрыг нэмэгдүүлж тэдгээрт ажиллах эрүүл мэндийн ажилтнуудыг нэмж дайцлан ажиллаж байна. Энэ хувийн талын хөвшил ажиллаж байгаа эмч мэргэжлэгчнүүд мөн сайн дурын ажилтнуудыг тэдгээр үйл ажиллагаанд татан оролцуулах ажлыг зохион байгуулж байна. Нийт бүртгэж байгаа өрчлөлийг насны бүлгээр нь ангилж үзвэл өдөрт батлагдж байгаа тохиолдлын дийлэн хувийг 30-40 насны иргэд маань үзэлж байна. Өдөр өрхөд бол мөний харилцаанд өдөртөө оролцдог гэдэг учраас өдөртөхийн үйл ажиллагаанд халдвар байлын бүлгээр сайтар сах ийм зайлшгүй шаардлагагүй болж байна. Ийм онцгой шаардлагагүй бол өндөр настай суур өвчтөө жирэмсэн бага насны хүүхдүүдийг онцгой шаардлагагүй бол гэрээсээ гарахгүй байх зөвлөмжийг эрүүл мэндийн холбоодох байгууллагаас өгч байна. Улсын хэмжээнд 16-аас 17 насны хүүхдүүд мөн жирэмсэн эмэгтэйчүүдийг Pfizer вакцинд хамруулах ажлыг өргөөрөлтөд зохион байгуулж ажиллаж байна. Дахин нэг сэрэмжлүүлгийг эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа. Хэрэв та өөрийн хүртэл болсон тохиолдолд сандарч төвдөх хэрэггүй, өөрийгөө хамгийн түрүүнд тусгаарлах шаардлагатай. Халдвар төвчний нөөц үе ихэвчлэн дунджаар 4-5 хоног байдаг учраас та өнөөдөр ойрын хатлах боллоо гэдээ маргааш шинжилгээ өгөх нь өөр ачаал бүрдлийн хувьд ашиггүй. Тийм учраас та бүхэн өмнө төрөнд өөрийгөө тусгаарлаж 119 дугаар утас хариуд өгөх өрхийн өмнөд хамтан өөрийн дэмжлэгийн зөвлөлтөөр авах боломж боломжтой. За сүүлийн 24 цагт манай улсын бүртгэгдсэн COVID-19 өвчнөө нөхцөлөдийн талаарх мэдээллийг танилцуулъя. Улсын хэмжээнд 12,865 шинжилгээ хийгээд 2,635 шинэ тохиолдол бүртгэгдсэн байна. За ингээд нийт батлагдсан тохиолдлын тоо 91,151 болж өслөө. 2,635 тохиолдол нь бүгд дотоодын халдвар бөгөөд үүнээс 1,877 нь Улаанбаатар хотод 758 орон нутгад бүртгэгджээ. Нийт шинжилгээний батлагдсан тохиолдлын эзлэх хувь 2021 оны 5-р сарын 15 Улсын хэмжээнд 9.2 хувь болсон, нийслэлийн хэмжээнд 19.1 хувийг тус тус эзэлж байсан. Гэтэл 2021 оны 6-р сарын 16-ны өдөр улсын хэмжээнд 20.7 хувь болж 2.3 дахин өссөн юм үзүүлэлттэй. Коронавирус халдвар төвчний улмаас өнгөрсөн 24 цагийн хугацаанд 14 хамсалтаар хамсаалтлаа. Хамсаалтсан өдгөр машин 10 эртэн илэрхийлээ. Нас урсан 14 хүмүүс насны бүлгээр нь бол 35-85 насны хүмүүс байсан байна. За өндөр настай хүмүүс суур хог одоо авсарсан юм өвчин одоо ийм хүмүүс коронавирус өвчнээ одоо халдвараар нас уржээ. Өвчнөө өвдсөн байсан нийт 747 хүн эдгэрч эрүүл мэндэд болсон. За үүнээс эмнэлгээс 600 хүн гарч гэрийн хэлтнаас 147 хүн гарсан байна. Өнөөдрийн байдлаар эмнэлэгт 11,435 хүн хэвтэй өмчлүүлж байна. Эдгээрээс хамгийн хэлбэрийн оштойгоор 7,211 буюу 63.1 хувийн нөөцөлж байна. За 2,917 буюу 25.5 хувийн хүнд хэлбэртэй байвал 1,000 буюу 9.5
хөндөлтөр юм. 210 плагийн 1.9 хувийн маш хүнд хэлбэрээр өнлөх төвтэй өмчлүүлж байна. Өнгөрсөн 24 цагийн хугацаанд Улаанбаатар орон нутагт 758 тохиолдол бүртгэгдсэн. За бүрэг аймаг тус бүрээр 5 хүнд амьдлын танилцуулыг. Архангай аймагт 52, Баян улсын аймагт 3, Баян Гурлын аймагт 43, Булган аймагт 34, Говь улсын аймагт 56, Говь Сүмбэр аймагт 12, Дархан Уулын аймагт 45, Дарамтай аймагт 48, Зохион аймагт 56, Архан аймагт 95, Өвөр Хонгор аймагт 70, Сүхбаатар аймагт 33, Сэлэнг аймагт 21, Төв аймагт 52, Увсан аймагт 24, Ховд аймагт 12, Хөвсгөл аймагт 42, Хэмтэй аймагт 60 тохиолдол бүртгэгдсэн байна. Халдварын тохиолдол өдрөөрчсөн нэмэгдэж нөхцөл байдал амаргүй байгаа тул эргээд та бүхэн халдварын амлалын дэвлэмийг ягштал мөрдөж нэмэ оролцоонд оролцох нь таны халдвар дуртагчлалаас өрсөн сэргийлэх арга зам юм аа. 2021 оны 6-р сарын 18-ны 19 цагийн байдлаар COVID-19 хүчнээсээ вакцинд осын хэмжээнд 9333 хүн амьдснаас нийслэлт 4459, аймагт 4874 хүн тус тус амьдсан байна. Өчтөн та бүхэнд дахин анхааруулж хэлэхэд өдөр тутмын нийгмийн амьдралдаа амны хаалтаа зөөх, гараа угаах, хүн хоорондын зай барих, өрөө тусгаан дагуулжуулалт хийх, халдварын байдлын дэмжлэг, наад захын эдгээр шаардлагыг багштал мөрдөж нөгөө харилцаанд оролцох шаардлагатайг дахин анхааруулж байна.